За цаана өдөр Counter Strike-ийн түүхэнд гарсан нийтдээ 26 төрлийн стикер капсул байдаг. Бүгднгээс нь 100 100 задлаа явж байгаа. Энэ болгон Sugar Sugar Face капсулыг 100 ширхэг задлах чинь. Ширхэг дутмынх нь үнэ нь 1 доллар 9 цент байгаа юм байна. Тэгээд дотор нь юу байгаатай танилцъя. KeyDrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CTS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээс солих арга болохгүй л Fire Swap-та танилцсан. Солбороо skin үүдээ сонгоод авмараа skin үүдээ шууд ав. CTS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. За, энэ болгоод амар царай муутай юмнууд ундаг капсул лээ. Энэ ингээд одоо яг юу хийж болох юм бол би мэдэхгүй л байна. Энэ ингээд одоо craft craft хийж болох юм болов уу? Баахан арга яснууд байлаа одоо. Энэ бараг нөгөө хятадын perfect world-тэй зарагдвал байх. Тэгээ хамгийн үнэтэй нь бол 3 доллар 40 цент, хамгийн хямдхан нь бол 15 цент юм байна. За, эхнийхээс ашиг ивэл тэгэл гараа сайн бол барай сайн байдаг штэ. Гараа муу байсан. Жиш, жиш. Жиш. Гэхдээ мань ингээ 100 капсул задлахад ер нь хэдэн минут зарцуулж байна? Ой, гэхдээ paper нүрлийн юм foil үгүй holo effect юм шарагдах юм. Ингээ нүдийн нарангууд 30 минут зарцуулж байна. Үгүй баха. What? Нэрээс би 30 минут зарцуулаад байгаа юм уу? Тэгвэл мань бүгдийн face quick open төстэй юм байна. Би нэг 10-аас 15 минут зарцуулж байгаа гэж бодлоо шүү өөрийгөө. За, шаагатай гараа. Энэ stream бас 36 минут болж штэ. 12-оос 15 минут байна. А, тэгвэл бас бүгдийн quick open-д доо шаардлага байхгүй юм байна. Гэтэ DD-ийн quick open чи гэсэн бодол байна. Because you are yapping so much, shut the fuck up, man. Man, ерөөсөө энэ унжаага юмны талаар нэг оо. I think that's Max win. Yes, that's Max win. Тэ, юм ярих тусам ингээд тэ ингээд quick open-гүй хүлээх тусам ингээд өгөөч. Харж гин үү? А? That's not profit, man, that's bad capsule. Ер нь бол profit хийх боломжтой capsule байхгүй, boys. Нөгөө амар амар юу хийдгийс юунууд капсулууд байгаа штэ. Craft-нд оролцдог капсулууд байгаа, стикертэй капсулууд. Тэд нар л ер нь бол profit хийх боломжтой. Маань энийг. Оо, okay. That's 2 доллар. Маань энэ капсулыг, 26 капсулыг бүгднгээс нь 100 задлаад байгаа шалтгаан бол тэ I'm out of farming. Тэ, мань мөнгө үрээд хариуд нь олонгууд тэ би энэ тоглоом дотор байгаа бүх капсулыг нээж үзсэн мундаг пистол олох гээд байгаа байхгүй юу? Ойлгомжтой шүү дээ. Маш энгийн шалтгаантай. Би маань энэ ч зүгээс profit хийнэ гэж бодохгүй байгаа. Харин ч мэн ингээд те 50% money back хийж байна гэдэг чинь гоё байгаа байхгүй юу? Би ингээд те нэгт би бичлэг гаргаад авчлаа, хоёрт би aura aura гаргаад авчлаа, гуравт би case задлснаас илүү ашигтай шаагаад байгаа байхгүй юу? Case задлах юм бол те мэн тэр 42 төрлийн case ийг бүгдийг задлахад яалаа. Мэн нэг 25% money back хийсэн үгүй юу? 2600 капсул хэд болж байна? 10 сая 500 мянга хавцаа байлоо да. 14 сая боллоо. Мэн шалгаат. 11 сая 260 мянган төгрөг болсон юм байна. Stream ээс авбал тэгээд энэс бараг 40% илүү үнэтэй хэрч бараг 15 сая төгрөгийг үрж байгаа байхгүй юу? Тэгээ унж байгаа юм чинь дахиад тэ түрүүн харж байгаас буцаад 30%-аар хямдхан зарагдана л да. Зүгээрээ. Би зүгээр би өөрөө би мундаг, би мундаг, зүгээр тэ зүгээр итг. Тэгээ мэн ингээд өглөө болгон ингээд тэ төл рүү харж ярьдэн шүү дээ. Вау, CTS чи 420 CS-ийн түүхэнд гарсан 420 case, 42 case бүгдийг залсан мундаг өстой шүү. Гэл тэ. Чи мундаг өөртөө ярьдаг байхгүй. Тэнгүүд манийхан төлөд ослоодос яриа шаашдаг шүү. Үнэ, чи мундаг. Yes. Чи мундаг. Ха. Манай хоёр нэ мэдээ сайн найзууд л та. Тэ. Мэн ч угаасаа хүний сайнтай л нөхөрлөдөг юм л дээ. Чебрушка капсулуудаа дуусгуулаа. Аа, нэрэ байжлах юм те. Нөгөө Рептенбегийн Рептенбег мөн блөө? Юу вэ? Нэр нь өөрчлөгч юу вэ? Рептенбегийн Чебрушка stream Реп твж. Аа, тий, Реп твжгийн капсул, үгүй, капсул шааж байна. Чебрушка stream дээр ирэх гэсэн. Бид тэр юу ихэ мэдэхгүй байна. Юу хийж болох вэ? Okay, манд ингээ бэлэн case opening байж болно. Okay, капсул онгойлгуулж болж байна. За, яг хуу. Гэхдээ зүгээр өөр бас тэр хүний чаддаг юмыг харуулахын тулд одоо мань баатлах нь ч бас амар утгагүй. Одоо яамаар чи одоо. Тэгээ мань зүгээр ингээ өөдөөс нь харц сууж байгаа дислүүлэх хэрэгтэй болоо. Аа. За, одоо наваа дислэх шээ. Чебрушкагийн гарын үсэг гоё штэ. Дотоод хүнийг нь гаргая л та. Watch юу юм бэ? Жарх шах гэдэг нь айлын хөлтөд. Аа. Айлын хөлтөд арх шах гэдэг юм шүү. Үзэгчдээс хэдэн хүнтэй баталт юм үгээгүй. Огт танихгүй хүнтэй батлах чи тэнэг байхгүй юу? Ингээд тэр батал чинь угаасаа ингээд судалгаагаар явж байгаа штэ. Өрсөлдөгчөө мэдээ тэрэндээ зориулж үг хүчиж явж байгаа штэ. Йоо, зүгээр 10 10 хоолоо өнгөрснөө зүгээр л хоолоо биш нь унж гин. 2 гарын тоглоом тоглооч. 2 гарын тоглоом гэж доо. Ямар тоглоом гэж тоо? Үгүй, хончил хавгаа шиг алдаа гаргуул яа. Тэр алдаа малдагч одоо зохиомлоор гаргаж байхгүй штэ. Өө, та нарын наад чигээ та нар өөрсдөө бод, наад хэлж байгаа санаагаа чи ингээ YouTube дээр ингээд чин чамдаа recommend хийвэл чи үзэх үү? Та нар яг өөрөө үнцмээр байгаа юм а санаагаа хэлэлтэй. CCS бүх stream дээр алдаа гаргадаг. Үгүй штэ, мань төгсөн штэ. Төгсөрцөн үний юу яриад байгаа юм бэ? За, мань амьдралтаа алж үзээгүй юм шиг. Гэж хэлээл зөөр нүдэн дээрээ ингээл 500 мянган төгрөг шатааж яадаг те. Тэгээ 12 сая төгрөг ингээд шатааж. Энэ алдаа биш ээ, boys. Энэ бол цэвэр зөв стратегийн зөв шийдэл. За, унсын юмнуудын дүн бид аа яа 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 яа. 45% money back. Уус энэ шал мя капсул лөө, boys.